Hello. This is my night skincare. За, миний энэ оройны арьс арчилгаа. Тэгээд надтай хамт гоё нүүр арчилцгаая. За, хамгийн түрүүнд нүүрээ давхар цэвэрлэг хийцэн байх хэрэгтэй. Давхар цэвэрлэгийг бол хүн болгон мэдчихэж байгаа. Тосон цэвэрлэгч цэвэрлсэний дараа хөөсөн савнгаараа их угаана гэсэн үг. За, тэгээд нэг бол баалам, тосон баалам байж болно. Нүүрээ сайхан бааламдаж, сайхан өдрийн турш байсан будгаа сайхан гүн цэвэрлээд тэгээд сайхан савндаж угаагаад ингээ гоё болцсон байгаа гэсэн үг. За, би эхлээд юу идэг? Тэрний дараа хамгийн түрүүнд би mist цацдаг байгаа. За, энэ болохоор өрөвсөл намдаадаг, тайвшруулдаг mist байгаа. Oh, fuck. I'm sorry, my bad, guys. My lid girl in just so boring. Okay. За, миний lid girl жоохон юу яадаг шиг байна. За. Тэгээд өрөвсөл намдааж тайвшруулдаг toner руу түрхсэний дараа чийгшүүлэх toner түрхдэг байгаа. Би одоо чийгшүүлэх toner болохоор ийм солонгосын toner түрхдэг. Toner ыг түрхэхдээ би ерөнхийдөө ядам хуруугаар их хөвчлэн түрхдэг байгаа. Ингэж, ингэж, ингэж дээш нь, ер нь айл болох дээш нь ингэж, ингэж, ингэж. Гэтэ яг хав нэлээ гараа сайн угаацсан. Тийм болохоор ингэж түрхэж байгаа. Тэгснээс бол яг өөр хүмүүс болохоор ингээд гуаша машаагаар ч юм уу ямар нэгэн өөр юмар ингэж арьсандаа хүр гэх юм уу. Тийм бол зөвлөгөө би бол харж ирсэн. Гэхдээ миний хувьд бол зүгээр ингээд гараараа. Тэгээд давхар ингээд бас массажлаад. За, уруулаг бол мартчихлаа. За, ингээд чийгшүүлэх toner ын дараа дахиад нэг нэлээд сайн гүн чийгшүүлдэг солонгосын toner бас хэрэгэлдэг байгаа. There's a deep and hyaluronic acid in toner. I need, we need, okay? I step in three using in toner is usually. За, одоо энэ ер нь жоохон нэлийн өтгөн бүтцтэй болохоор жоохон гуашаадна. Гэхдээ гуашаадах юу бас дахиад өөр байгаа. Toner байгаа. За, би ийм гуаш хэрэглэдэг. Бас ийм байгаа. Зохины тосоо мартаж болохгүй. Зохины тосыг бол ерөнхийдөө оройдоо ер нь бол битээж март, бити мартаарай. Өнөөдөр миний ярьсан дээр ингээд ботог гарсан байгаа. Духан дээр ерөнхийдөө ингээд хоёр талын тухаар ингээд гарч байгаа ботог бол ерөнхийдөө давсаг ч юм уу бөөр ер нь үйл ажиллагаа муу байгаа. Нэг бол бүдүүн гидсний, нарийн гидсний үйл ажиллагаа гэсэн үг. Давсаг бол эмэгтэйчүүд болохоор эрүүн дээр ер нь гардаг гэсэн үг. Тэгээд би ер нь арьс арчилгаанаар суралцсан. Бас ажилтдаг байсан. Тэгээд ерөнхийдөө бол баг зэргийн мэдлэг бол байгаа. За, ингээд тосоо түрхэн. Тосыг бол жигэд түрхэд гуашаагаар гуашна. Гуашаагаараа гуашаадаад ер нь бол чи 25 нас хүрсэн л бол тэрнээс дээш л бол ямар ч байсан нүрээ маш сайн арчлаад орой унтахын өмнө ерөөсөө хамгийн алтан дүрм чиний амьдралын бүр хамгийн чухал зүйл гэж ойлгож байна. Of course you are girl, okay? Мэдээж хэрэг чи эмэгтэй хүн юм чинь нүрээ арчлахаас өөр арга байхгүй. За, ингээд нүрээ арчилж байхдаа ер нь подкаст юм уу, видео бичлэг, тэ дуртай видео бичлэгээ энэ төр сонсож байж болно, тийм үү? Тэгээд ер нь ингээд гол цэгүүд дээр нь сайн дараарай. Энэ гол цэг байна, энэ гол цэг байна, ингэж дээш нь. Дээш нь, ингэж дээш нь. Ер нь өглөөдөө бас нүрээ маш сайн арчлаа шүү. Манайхаа. Don't forget in morning skincare, okay? Тэгээд өнөөдөр бид нар юм гарцсан байгаа учраас юу яа? Жохон юу яах? Одоо энэ батга гэж юм байгаа. Батга чинь ер нь бактериас болж юм, батганы тийм юунаас олж үүсэж байгаа байхгүй юу? Тийм болохоор юм serum хэрэглэнэ. Энэ болохоор батганд зориулагдсан үр өсөлт намдаар тайвшруулад давхар батганы бактерийг устгах нь. Энэ бол azelaic acid гэдэг одоо бүтээгдэхүүн гэх юм уу юу. За, тэгээд энэ давхар нөгөө panthenol тай, давхар niacinamide тай байгаа. Niacinamide нь 20 мянган ppb орсон, panthenol нь 10 мянга орсон гэсэн үг. Niacinamide нь болохоор нөхцөл тархишааж нөсөө толбо бүдрүүлнэ. Panthenol нь арьсыг ерөнхийдөө бол жигдлээд жигдэлж өгнө гэсэн. За, одоо юу вэ? Okay, we need the mask. Okay, guys, we need the mask. I have a mask. Yeah, girl. Girls. За. Надаа ийм маск байгаа. Одоо маска тавьцгаая. You need the mask. Okay, we need the mask usually. Ерөнхийдөө бол маскнд хайртай бай. Okay. Маскыг ер нь байнга хэрэглэж ивэл зүгээр шүү. Гэхдээ ийм байна. Маск тавихтаа бас учир байна. Нүүрэнд ингээд өрсөлтөй битүү батга гарсан байх чинь бүр ингээд амар өртгөн essence тэй, амар тийм одоо нөгөө хөгшөрөлтийн эсрэг ингээд маск тавьчлаа. Маргааш нь бүр ингээд нөгөө нэг хэдэн хөндүртэй батгах нь чинь бүр хөндүртэй баталчлаа. Яг уу минийх дээр тэгдэг л дээ. Тэгэхээр ерөнхийдөө тэгэх магадлал өндөртэй гэсэн үг байхгүй юу? Тийм болохоор тийм өдрүүддээ бүгдээрээ шингэн зөөлөн бүтцтэй үр өсөлт намдаг тайвшруулах маск хэрэглэн шүү. А харин ихэвчлэн ер нь арьс нь гоё байдаг, юм хүм нэг гардггүй бол, та 25-аас дээш настай бол ер нь өдөр болгон хөгшрөлтийн эсрэг маск болон чийгшүүлэх маскгаа тавих хэрэгтэй. You glow up. Okay, girl. You need to every time, every day in using a mask. Okay. You're pretty. You are pretty. You are good girl. You are so pretty girl. You're beautiful girl. Therefore, you need a mask and skincare every day. Okay? Тийм учраас бүгдээрээ нүрээ сайн арчлах хэрэгтэй. За, маскыг ер нь одоо ингээд минут харчих заяа. Би за 54 тавьсан байна. 54-т 854 тавьсан байна. Энийг одоо ингэж одоо 15-аас 20 минут тавих хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Би бол ерөнхийдөө миний skincare, my skincare, everything is Korean, okay? Тийм болохоор миний бүх одоо нөгөө нэг skincare бол солонгос. Гэтэ би будгаа бол бусад өөр улс орны хэрэглэдэг. За, маскн дээр ярьж байхад 15-20 минут бол яг 15-20 минут л тавина гэсэн үг шүү. Цагаар нь. За, маскн дээрээ тавьчаад ингээд гоошоор бусдад гэж болно. Тэгээд ер нь биднэрт амар алдаа амар хийдэг юм аа. Яа, алкогол. Алкогол, beer, тэгээд чихэр, candies ер нь бол бүр skin care skinny бүр here danger, okay? And oil, муу тос байна, шарсан хуурсан юмнууд байна. Бид нар тэгэл ингээл мэдэн штэ. Өглөө босоод ямар аим шиг новш болоод сэрдэг билээ. Тийм үстэй. Та нар ойлгож байгаа үстэй. Тийм болохоор харин бид нар жоохон өөртөө хаяа бас хянах хэрэгтэй. За, I have this one toner, lifting toner. Энэ жоохон нэг aging өшөлтийн эсрэг toner байгаа надад бас. Энийгээ би ингээ хүзүүндээ түрхдэг. Яг тэгвэл надад хүзүүнд жоохон хүчлээ байгаа. Би яагаад гэвэл бүхтэж суудаг. Энэ миний алдаа. Гэхдээ би засаж байгаа. Тэгээ чи юу? Би бичлэг хийж гин. Та өөд ингэ. Би одоо дуслаа. Hi guys. Үгүй намайг гасар. Үгүй намайг гасар. Би edit хийхгүй штэ. Юу балаагаад байгаа юм. Хийгэрээ. Тэжээ. За чи одоо нэс эхэлж байгаа шүү дээ. 1 2 3. За тэгээд Okay. Gua sha is done. За одоо ингээд маск тавьсны дараа хамгийн сүүлд нь тосоо мартуу зай. Маск тавьсны чи ид шид байхгүй болчих штэ. I have a lifting cream in for last time, okay? Okay. За за. Skin care-ийг ингээд бити мартаарай заяа амар хэрэгтэй шүү. Баяртай баярлаа. ありがとうございます. 本当に. Thank you so much. Bye bye guys.